Та яг одоо Panorama подкастыг сонсож байна. бид гурав Канада, Австрали болон Британи улсаас өөрсдийн гадаадд амьдрах туршлага, сурсан зүйлсээ ярих зорилгоор мигмар гарыг бүр шинэнгээр та бүхэнтэйгээ уулзаж байна. за ингээд подкаст руу орцгоё. За өнөөдрийн подкастнда тавтай морил сайн байцгаана уу? Өглөөдрөө минь Hello. Өглөө гэсэн үг юу? өглөөдрөө За шууд подкаст руу орцгоё. Өнөөдөр бол амар гоё. Надад амар таалагдаад байгаа подкастын маань юу ярих вэ гэхээр одоо эерэг бодол, эерэг хандлага, эерэг сэтгэл зүйн талаар ярина. За юу. За. Сөрөг байж болохгүй юу хаяа. Хаяа тийм байж болно. Гэхдээ ихэнхдээ бол эерэг байх хэрэгтэй мөлий. Хоёр гэхдээ эерэг сэтгэл зүй шинжлэх ухаан гэж сонсч байсан уу? Үгүй. Яг тийм юм байна. Одоо зүгээр сэтгэл зүйн шинжлэх ухаан гэж байдаг шүү дээ. Psychology өөрөө science шүү дээ. Тийм. Тэнгүүт positive psychology буюу одоо энэ эерэг сэтгэл зүйн гэдэг бас шинжлэх ухаан байд юм бэ. Яг хав шинэвтер шинжлэх ухаан одоо traditionally заяа зүгээр psychology сэтгэл зүй шинжлэх ухаан бол хүнийг одоо what's wrong with you тэг ингээд чамд ямар юу нь болохгүй вэ гэдгийг нь судалдаг юм байна л да. Тэнгүүт одоо энэ positive psychology гэдэг нь what's right with you буюу одоо чамд юу нь болоод байна гэдгийг судалдаг юм байна. Тэгээ шинжлэх ухаан гэдэг чинь болохоор өөрөө угаасаа ингээд ямар нэгэн онол ч юм уу гаргаж ирэнгүүтээ тэрийг ингээд туршилтаар судалж мэдлээ тэрийг баталж матлаад байдаг зүйлийг хэлдэг. Тэгэхээр энэ мэдээж маш их юм судалгаа шинжилгээтэй тийм филд юм бэлээ. За тэнгуү заяа. The Happiness Advantage гэдэг ном байсан байхгүй юу? Би энийг бараг 2021-д анх сонсч байсан баха. Гэтэ бүр би энэ талаар бүр таг мартчихъя заяа. Happiness Advantage буюу аз жаргалтай байхын давуу тал. Аз жаргалтай байхын давуу талууд гэдэг нэртэй ном. Тэгээд тэрэн дээр амар гой юм сонирхолтой юм байсан байхгүй юу? Тэгээд хамгийн гол зүйл нь болохоор юм 7 ширхэг зарчим байсан юм. Тэгээд тэрийг нэг нэгээр нь гурлаа задлж ярил л да өөрөөсөө чимшээгээр татаад. За. Тэгээд хамгийн ихнийхэн заяа. Окей. Аз жаргалыг та хоёр яавал аз жаргалтай мэдрэмж авдаг вэ гэд асууя. Жохон Ажил дээрээ ч юм уу, амьдрал дээрээ. Энэ бас амар сонио. Яг ингээд бүх юм төлөвлөгөөний дагуу болоод ах юм бол happy болно. Тэгээ төлөвлөгөөний дагуу биш байж байгаад гэхдээ эцэст нь ингээд works out болцдог штэ ямар нэгэн байдлаар. Тэгэхээр бас happy болно. Гол итгэр happy болно. Зөндөл олон юм дээр happy болох юм да. Тий. Анука. Яг миний хувьд болохоор ийм яг lasting happiness гэхээр амар өөр байгаа байхгүй. За immediate happiness гэхээр ялцчихгүй яг одоо ингээд шууд авч болох гэж байгаа л гэ. Тэгэхээр тэгтээ нэг тийм хүнд амар ultimate happiness өгч чаддгүй юм шиг санагдаад байдیں۔ Зүгээр хоол одоо идлээ гэхэд итгэж байгаа гэдэг энэ anticipation төрөөд тэгээ идчихээрээ дуусчихдээ ч надад санагдаад байдаг байхгүй. Тэгээд яг цаг хугацааны нөгөө адреналин шиг нөгөө түр хугацааны. Тийм. Тэгэл одоо яг намайг ингээд бүр ultimate happiness хүргдэг юм нь яг юм goalтай байх юм уу? Яг тэрнийгээ ингээд бүтгэж байгаа гэсэн нэг тийм anticipationтэй нэг тийм тайван дуу те. Гэхдээ ингээд тэрнийхээ төлөө хичээмээрсэн нэг тийм мөч цаанаасаа ингээд төрцөн яг тэр нэг мэдрэмжийг л яаж байгаа л гэж хэлнэ. Тэнэшгүй бол нэг тайван одоо нэг газар очиод хүмүүс нэг ингээл одоо мэдгүй нэг далаа малаа дээр очиод хөвтөд ингээд мэдгүй тэр ингээд эхэндээ гоё байх ч гэсэнтэй ингээд жоох удаан хугацаанд би тэрийг тасчих юм бол нэг ажиглалтай байхаа болчих юм шиг санагдаад байдیں۔ Одоо хоёрын ярьж байгаагаар бол ерөнхийдөө бол ихэнх хүмүүс яг
ихэнх хүмүүсийн бодолтой яг төстэй байгаа байхгүй юу? Төстэй байгаа гинэ. Одоо тэр нь юу вэ гэхээр аз жаргалыг хүмүүс тэгшсэглэр бодох юм бол одоо айгүй их сайн хичээл зүтгэлтэй төлөвлөгөө, organized байдал тэрэн дээр нэмхэн амжилтанд хүрж яаш те тэрнийхээ эцэст нь амжилтанд хүрж яаш тэгээд аз жаргалыг би мэдэрдэг гэж хэлдэг юм байна л да. Угаасаа тэгдэг. Тэнгүүд яг үндэ одоо тийм хичээл зүтгэл гаргаж ээж ингээд амжилттай байсныхаа араас аз жаргалтай байх биш. Эхлээд аз жаргалтай байчих юм бол хичээл зүтгэл чинь ингээд өөрөөр гараад ингээд урсаад тэгээд тэр урсан хичээл зүтгэлээс чинь амжилт чинь гардаг байвал яах вэ гэж байгаа байхгүй юу? Яг тэгштгэл нь болохоор нөгөө талаас эхлүүл яах вэ гэж байгаа байхгүй юу? Үгүй яах вэ ч гэж биш. Тэгвэл илүү үр дүнтэй. Үр бүтээлтэй, үр дүнтэй тийм efficient байдаг гэж байгаа юм. Хүний тарих тэгж ажилдаг гэдэг. Тэгэд энэ талаар судалдаг шинжлэх ухаан байхгүй юу? Яг хэрвээ аз жаргалтайгаар эхлэе л да. Зүгээр ямар ч тийм emotion байхгүй биш. Зүгээр аз жаргалтайгаар алхмаа эхлэх юм бол үр дүнд нь юу гарах вэ гэдгийг л судалдаг. I see. Тэгээд тэгсэн чинь харин амар гоё заяа. Цаашаа улмал гоё болсон. Тэгэл тэгсэн чинь мэдээж ингээд аз жаргалтай байх ч юм уу тийм эерэг бодолтой байхад хийдэг техникүүд гэ зөндөө байгаа. Meditate те одоо нөгөө бясалгал хийхээс ахуулаад сайн Анукагийн хэлсэн шиг нөгөө төгсгөлд нь ингээ гоё anticipation үүсгэж мүсгээл те. Тэгэд ийм 5 signature 5 ийм техник хэлсэн байгаагийн 2 нь тэр заяа. Бясалгал хийх, anticipate үүсгэх, 3 дахь нь болохоор илүү тийм эерэг зөөлөн илдэг хандах, бусдад илдэг хандах, 4 дахь нь дасгал хийх, 5 дахь нь нэг сонирхолтой юм байсан болохоор signature character strength гэж байгаа. Тэр нь болохоор одоо яг өөрийнхөө хийж чаддаг өөрийн давуу талыг өдөр болгон хийх гэх юм уу, давуу талаа өдөр болгон гаргах гэх юм уу элемент. Одоо чинь тийм өмнө нь Анука одоо хэлжсэн шүү дээ нөгөө Анукагийн давуу тал бол юм сурах дуртай. Тэгээ сурсан юмаа ингээд юу амьдралаар хэрэгжүүлэх дуртай гэд. Тэгэд хэрвээ тэндээс ингээд Анука аз жаргал авдаг байх юм бол өдөр болгон жижиг чамаагүй юм сураад хоол хийж сурдаг ч юм уу, кофе хийж сурдаг ч юм уу, янз бүрийн юмнууд хийж сураад тэгээд тэрийг ингээд өдөрт ингээд аплайдад ангууд хиний Анукагийн тарих нь хэрэг бодол нь аз жаргал нь цаанаасаа гараад ирээд байна гэсэн үг гэж байгаа байхгүй юу? Аз жаргалын талаар яхад хүн болгоно нөгөө тэгчгэн болвол би аз жаргалтай болно. Тэгчгэн болвол гэдэг нэг юмны үр дүн нь аз жаргал юм шигээр бодож болохгүй гэдэг юмыг бол зөндөө сонсч байсан юм байна. Тэгээд яг процесс дундаа өөрөө happy байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол яг чиний ярьж байгаатай адилхан нэг зүйл юм байна уу? Тийм, яг л адилхан нэг зүйл. Гэтэ яг нөгөө үр дүнгийн шинжилгээ артлыг нь тайлбарлах гэж байгаа байхгүй юу? За ойлголоо. Nice. Сайн Анукагийн шиг учралт тийм давуу тал биш ээ. Тийм юм байна уу? Нэг юм signature өөрийг чинь гэсэн юм гоё. Надад толгойд юм орж ирэхгүй байх юм. Би давуу талгүй юм болов уу? Үгүй ажилд орох гэхээр чиний давуу тал юу вэ гэдгийг асуудаг штеп. Чи тэрэн дээр юм юу гэж хаанаас та сайхан худлал явчихдаг шүү гэхгүй яа. Би чи юм сурахтаа сайн хурдан юм сурдаг. Шинэ юм сурахтаа хурдан тэгээд хүмүүстэй шууд нэг харилцахад гайгүй байдаг гэж өөрийгөө боддоо шүү дээ. Харилцааны ур чадвар гайгүй. Тэгээ хамгийн гол нь өөр шин нөгөө нэг суралцахад хурдан гэхээс илүү чи яавал чамд илүү бас гоё байдаг талаараа бас бодох хэрэгтэй юм шиг байна. Тэнгүүд би бас өөрийнхөө талаар бодсон юм л та гэж басна. Би Анукагийн өмнөөс ярьснаа өөрийнхөө талаар дахиж юм шиг. It's okay. Би адилхан юм ярих хэвчээсэн угаасаа. Тэгээд тэгсэн чинь би болохоор байна шүү дээ тийм яг ингээд бодоод байх тусам улмал ингээд өөрийгөө би амар гаргуунд нь гаргацсан дандаа хоёрт явж идэг юм шиг санагдсан. Тэгээд хүмүүст ингээд жижиг сажигаарч хамаагүй туслах тий нөгөө өмнөх анги дээр ярьжсэн л да. Нөгөө хүмүүс ингээд service нь байж хахад надад яг л би амьдраад болоод байгаа юм шиг яг утгатай байгаа юм шиг. Тэрнээс шүүл
байх шаардлагагүй юм шиг чинь. Харин тийм Санагдаад би байдаг тийм. яг happy байдаг юм гэсэн чинь би яг тэр нь одоо яг тэрнээсээ болж байгаа юм үгүй юу гэдгийг мэдэхгүй байна л да. Би чинь бас нэг тийм нарийн бичиг ч юм уу нэг тийм бичиг цаасны ажилтаа ингээд юу явахтаа ингээд амар happy л агаад идэм билээ. Гоё хувцалчаал ингээд офис дотор алхаа явж байхдаа ч юм уу те. Тэгэл кофе мофи зүүж мөгөөд явж байхдаа тэгэхэд бол амар happy л байсан шүү дээ. Яа тэгвэл тэгэл бичиг цаасны ажил өдөр болгоо ингээл журнал хөтэлдэг ч юм уу те. Тиймэрхүү ингээд өөрийгөө бас тэгэж тэтгэж болох юм байна. Би тэгдэс гэхгүй. Амар journaling хийх амар дуртай. Аха. За тэгэд хоёр дахь зарчим руугаа оръё заяа. Хоёр дахь зарчим нь болохоор the fulcrum and the lever гэж байна. Энэ болохоор тулах цэг болоод хөшүүрэг хоёр. Окей. За энэ нөгөө нэг хоёр тулах цэг хөшүүрэг гэдэнгүүт шууд толгоон ч орж иж байгаа юм байна уу? Тулах цэг хөшүүрэг ээ. Сайн ойлгохгүй байна. Харин тийм надад нэрнгээсээ бүр ингээд хөшүүрэг л бодогдоод байна. Юу ч алгаа. Машин ингээд би толгоц энэ fulcrum the liver гэдэг англиар нь байсныг ингээд монголоор шууд орчуулсан чинь тулах цэг хөшүүрэг гэдээ ороод ирсэн. Тэгээ тийм үг байдаг. Чинь шууд толгоонд харин тийм надад тулах цэг өгөөч тэгвэл би дэлхийг үргэе гэж хэлдэг нэг тийм үг байдаг. Тэгээ би тэрийг нь зүгээр гуглдсан чинь тэр нь угаасаа зүгээр физикч амар алдартай физикч л хэлсэн үг юм хэлээ л дээ. Тэгээд энэ бол ер нь бол физик мэдтэй нэг хамаатай бол биш. Гэтэ зүгээр л надад тулах цэг өгөөш би дэлхийг үргэе гэдэгтээ ерөнхийдөө адилхан утгатай. За юу. Одоо тулах цэг нь юу вэ гэхээр энэ номон дээр шууд бичснээр нь би хэлчихье. Тэгээд тулах цэг нь болохоор бид нэр өөрийгөө ингээд амар хүчтэй, айгүй амар потенциалтай гэж итгэл өөртөө итгэх итгэл гэж байгаа байхгүй юу. Тэгээд хөшүүрэг нь болохоор mindset буюу бидний сэтгэлгээ. Тэр потенциалтай хүрч чадах тэр сэтгэлгээ. Хүргэх тэр сэтгэлгээ гэх юм уу? Тэр нь хөшүүрэг гэж судалгаа хийсэн байхгүй юу? Тийм. Сэтгэлгээ нь бас хөшүүрэг нь. Тэгээд биднэрт өөртөө итгэх итгэл нь тулах цэг нь. Тэгэхээр өөртөө итгээд тэгээ сэтгэлгээгээр тулах юм бол бид нар юу ч хийж болно, юу ч хийж чаднаа л гэсэн утгатай. За юу. Тэгээд амар хөөрхөн жишээ бишээ судалгаа энэ номон дээр нь байсан заяа. За. Дээр үеийнх юм байл да 1979 гэдэг чинь нэг 75 настай юм хідэн хөгшчүүл эрэгтэй өвөөнөрийг цуглуулад тэгээд тэр өвөөнөрийг одоо 75 настай байгаа штэ яг одоогийн байдлаар тэнгүүд бүх environment гэр орон тэр алхаж байгаа хав мав юмнуудын бүгднгийн юм 20 жилийн өмнөх юм шигээр одоо зохицуулаад тийм тогтжуулаад тэнгүүд яг нөгөө нэг одоо 79 онд байгаа юм чинь 59 он юм шигээр яг харуулаад тэнгүүд чинь тэр 20 насаар залуу үеийн юм шиг юм санагдуулахаар байлгасан юм л да. Тэгээд яг та нар 55 настай юм шиг байгаарэ гэх тэгээд туршилтаа хийгээд тэгээд яг 7 хоногийн дараа ингээд хамаг юм measure хийсэн чинь ингээд царай зүс нь хүртэл ингээд сайжирсан. Тэгээд ингээд memory enter хүртэл нь амар одоо нөгөө санах ой манд бас амар сайн болцсон. Тэгээ бүр ингээд ухаан хүртэл мангар хурдан ажиллаж болцсон байсан гэсэн. Яг хөөрхөн. Харин тийм ямар ч тач өөрийгөө тийм сэтгэлгээгээ ингээд засчих юм бол юу ч байж болтгоо 75 таа ч гэсэн 55 таа юм шиг мэдэрч болтгоо гэж харуулсан байгаа юм л да. Тэгэнгүүт бас юу сая яг бодгдсон юм. That's why те мод иргэдэм болоо гэхгүй. Мод яг хөгшөө хүмүүс дахиж залуухан юм шиг бодогдоо гаргаж ирээд идэг гэж үү. Гэтэ ингээд мод ч амар сонир залуу хүмүүс нь тэр модыг буцаж гаргаж ирээд идэг шүү дээ. Бас тийм л дээ. Гэтэ ер нь нөгөө бид нар өөрсдөө нөгөө нэг өмнө нь байдаг шиг дээрч хүчээ авах гэдэг. Одоо чинь тэр 70 та хүмүүс 50 та юм шиг environment үүсгээд 50 та юм шиг мэдэрч байгаа шүү дээ. Тэгвэл бид нар ингээд бас яг нэг 10 20 жилийн өмнөх шиг одоо environment өөрсдөө үүсгээд тэгээ тэрэндээ байхдаа илүү ад жаргалтай байх ч юм уу.
Тэр тиймэрхүү байдлаар бас холбогдож болох юм шиг санагдлаа. Яа. Хоёр тэгтээ бас Тэ хамаагүй л хал та. Энийг нөгөө нэг бас харж исэн чинь нөгөө юу санагдаад захгүй юу? Одоо би 26 настай байгаа штэ. Тэгээ би саяхны хүртэл бүр өөрийгөө 18 таа юм шиг амар мэдэрдэг байсан баггүй юу? Тийм. Би бүр 16 таа юм шиг мэдэрдэг штэ. Харин тийм. Яг зөв. Наад мэдрэмж чинь. Тэгээ наа чи одоо хүртэл чамд 16 таа юм шиг мэдрэгдэж байна уу? Мэдрэгддэг үү? Би бүр ингээд нас яхих тусам улам жоохон болоод байгаа юм санагдаад байдیں۔ Тийм үү? Гэт яг жоохнороо байгаад байгаагаа мэдрээд одоо гэх юм уу? Тийм. Яа. Тэг би бас яг бодоод би бол 18 таад гацсан юм шиг санагдаад одоо болцсон. Одоо нэгсэн нөө яг л буцаад яг жинхнээсээ 25 26 таа гэдэгтээ амар хэлрээд байгаа л та. Гэтэ би ингээд 18 настай гэж боддог байх үедээ яг л 18 настай үеих шиг тийм зан гаран шин цаанаасаа гараад идэгсэн байхгүй юу? Нэг юмд анхаарал хандуулахгүй ч юм уу те амар хамаа намаагүй байдаг ч. Би болохоор зэрэг ягаад жоох юм шиг гэсэн бэ гэхлээр би нөө тинейжер байхдаа амар ингээд тийм одоо юу гэх юм амар бие даасан тийм том хүн шиг байсан юм шиг үлээ. Одоо бодоод тахаар нэг л их өөрийгөө том хүнгээ ботцсон амар том хүн гэл өөрийгөө итгээ яваад байдаг байсан бол одоо яг жинхэнэ яг одоо яг 16 таатай яг яаж ажиллах хэвтэй байсан гэх юм уу тиймэрхүү болцсон юм шиг санагцаа. Одоо арай нэг тийм зөөлөн арай нэг тийм эргэлцдэг ч юм уу те. Тэрүүгээрээ арай нэг жоохон хөвч ингэ сахилгуутаад ямар ч юм шиг санагддаг ч юм уу. Тэр яг тухайн насан дээрээ тэгж чадаагүй болохоор одоо тэрийг эргэж нэхэд байд юм болоо гэж бас алт бодсон шүү дээ. Яа. Дүү тий бас тэгж ажилтдаг гэж магадгүй. Анука тэг санагддаг уу? Мэдгүй. Би яг тэр талаар бодож байгаагүй юм байна. Одоо чи одоо 25 таа яг 25 таа юм шиг л мэдэрдэг үү өөрийгөө? Тийм. Гэхдээ 23-тай хүмүүс надаас илүү mature байгаад идэг тал бас байдаг. Ингээд заримдаа одоо жишээлбэл манай ажил дээр нэг 23-тай менежер байдаг хгүй юу? Тэгээ ингээд бие авч явж байгаа байдал нь энэ харахаар ингээд амар mature хувцалдаг угаасаа хувцалж байгаа нэг тийм амар career woman хувцлалтай. Тэгээ би хажуу талд нь ингээд стил жоохнороо байгаа юм шиг надад санагдаад байсан. Тэгээд ингээд мэдгүй нэг ямар хүн ингээд яг тийм mature feelingтэй гэдэг мэдгүй яг зүгээр тэр байгаа байдал нь амар тийм бие даасан тийм хүн юм шиг санагдсан. Тэгээд гэхдээ ингээд нэг би 23 таа нэг арай юм байгаагүй гэж бодохоор ингээд амар сонирхолтой санагдаад байдаг байхгүй. Тийм жоохон одоо ингээд багасаа бие даасан одоо учир шиг хүмүүс тэ нэг тухайн үедээ бас ингээл нэг орчин байдлаасаа болоод заавал юм наснасаа илүү дээр сэтгэж ингээд survive хийх тийм юм төвшөнд тэр хүн байсан юм шиг байлээ. Тэгээд ингээд environment тий. Тэгээд мэдгүй өөрөөсөө өөр одоо ингээд төгшин хүмүүсийг удирдах бас сурж байгаа байхгүй юу. Надад тэр охин зүгээр ингээд шууд бодогдсон юм шиг. За тэгээ шууд дахиад 3 дахь руугаа оръё заяа. Амар хурдан яваад амар санагдаад байх юм. Хоёр дундуур нь таслаад санагдаад ярмаар санагдаж байгаа юм байл шууд яраарай за. За тэгээ. 3 дахьын нэр нь болохоор Tetris effect гэсэн. Tetris effect гэдэг юм сонсч байсан уу? Мэдгүй би шууд Tetris л төсөөлөд. Амар Tetris гэдэг ажиллаж гэсэн. Яа, уугаас шууд Tetris заяа. Энэ яадаг юу юм гэхээр ингээд хүний тарих ер нь Tetris шиг ажилтдаг гинэ. Паттерн буюу одоо энэ янз бүрийн хэгээр ингээд ажилтдаг. Окей. За. Тийм. Тэнгүүд одоо хүний зүгээр ингээд амар симпл болгоод амар энгийн болгоод сөрөг болоод эерэг юм тарихтай гэж бодъё л доо. Тийм бол одоо Tetris тоглож байгаад сөрөг тарихтай сөрөгтэй ингээд эффекттэй хүн болохоор нэг дүрс унангууд муу нэг сонио унчлаа л та. Айгу
муу мяа унчингууд яана энэ ямар мяа унч одоо тий ингээл хамаг юм ruin хийчих юм одоо юу ч гэдэг те тэр нөө мяа унсан дээр амар төвлөрөөд тэгээд дараачийн писүүдээ айгүй буруу байрлуулж тавих тийм. Аха. Тэгээд ингээд мяа юм байна гэж бодсоор байгаа тэгээд ингээд үхчихдэг. Тэгээд positive тарихтай хүмүүс нь болохоор мяа унсан ч гэсэн гэд нэг hiccup хийвэл хийн. Гэхдээ hiccup хийчихэнгүүт араас нь за тэгвэл энийг дараачихыг яаж байрлуулж болох вэ? Энтэй яаж зохицуулах уу энэ төр гэж боддог гэлээ. Тоглоомн дээр л ингэж харагдаж байгаа боловч яг үүндээ амьдрал дээр бас ингээд бүх юмнууд нь бас яг тэгж уялдаатай байдаг. Resilience ч юм уу те. Эргээд нөгөө нэг алдлаа гэхэд алдаан дээрээ паниктах биш. Тэрэн дээрээ тулгуурлаад өөрсөлдөд айтайхан авч явах. Тийм. Тийм result нь бол тийм. Тэгээд хамгийн гол нь болохоор хүний тархичийг яг тэр саяны хэлсэн шиг яг юм паттернээр ингээд хэгээр ингээд яадаг, ажилдаг. Тэнгүүд би өнөөдөр ингээл ер нь бол ингээл муу бодолтой монголчууд ч бас гэдэг чинь амны бэлгээс арчдгийн бэлэг гэж мэж гэл амар их үгнүүд гэдэг чинь тэр бас амар үнний ортой юм бэ гэж би бодоод байна. Тэр нь болохоор яасан гэсэн чинь одоо ингээд ер нь бол ингээл муу юмнуудыг ингээл яриад муу юмнууд ингээл сэтгэл яваад ахаар толгойд нь ер нь боломж гэж юмнуудыг харагдахаа болчдөг. Юмнуудын боломжийг олж харж чадхаа болчдөг гэж байгаа байхгүй юу? Тэгээд сайн юм одоо жишээлбэл гоё эерэг мэрэг юмнууд бодоод байх тусам юм болгоны эерэг талыг нь харах гад үзээд идэг. Аха. Хоёрт тэгж яг санагдчихсэн үү? Харин яг тэгдэг баха. Одоо яг ингээд яг тийм юм шиг. Тийм одоо яг ингээд нэг сөрөг мөрөг энержитэй хүн гэж нэг байдаг та. Яг бүр байнгын тийм байхгүй л ахaltaа зүгээр ингээд нэг хүнтэй байхад ингээд яг жоохон хитрхи сөрөг байгаад ч юм уу. Тэгээд тахлаар яг ч юм нэг хэсэгтэй нэг жоохон ингээд нэг халдварлцсан юм шиг. Байгаад байхгүй жоохон сөрөг ашлах гээд байгаа юм шиг нэг лааш хүрээд байгаа юм шиг. Тэгэлээ нэг тийм байгаад байдаг шүү дээ. Тэнгүүд яг гоё ингээд ууртаа хүмүүс. Тий одоо жишээ нь ингээд яг жишээ гэх юм бол бас юу вэ? Манай нэг өмнөх подкастын наран гарав байна. Төвчнөр орчихсон. Наран гаравтай ингээд уулзахаар ингээд за яг би яг өөрийн мод дээрээс бас сулгуурладаг байж магадгүй. Цаатах чинь бол амар юм өөдрөг хүн штэ бүр ингээд. Одоо тэгнэ одоо ингэчээ гэл ингээл. Би одоо тэгж байгаа штэ гэл. Айгүй өөдрөг хүн цаатах чинь. Тэгэл би хичээл номондоор ингээл яа би хичээл ном байж чадахгүй ингээд нэг гэлдэг. Юу ярьж байгаа юм бэ очлаа. Чи минь нэстээр айгүй мундаг штэ гэл ингээд намайг бүр амар магтан заяа бүр. Тэгээ зарим нь бүр худлаач юм шиг санагдаад байна штэ. Тэгсэн хэрнээ ингээд ягаад ч юм ингээд би мэдгүй ингээд жоохон ч гэсэн өөрийгөө ингээд мундаг гэж бодоод итгэцэн ч юм уу те. Нэрээ би чадчих штэ. Нэрээ би чадчихдаг штэ гэдгийг ингээд итгээд ирдэг юм бэлээ. Яа. Анукад тийм жишээ бодогдчихэв. Ямар нэг юм positive ч юм уу эсвэл юм сүрэг юм хүнтэй уулзах ч юм уу тэгсэн тохиол сүрэг юм бодоолсон чи сүрэг юм болоо л байгаа юм шиг. Тийм. Тохиолдод байсан уу? Тийм нөө жоохон депрессэнд орсон үедээ бол ерөөсөө сайн бодож чадахгүй байгаадсан. Нөгөө бас нэлийн нэг сэтгүүр ингээд бас нөгөө манай аав нас орж байгаа үед чинь нэг тийм одоо ингээд гинт төнгөрцөн байхгүй юу? Тэгээд тэр үед нэг тийм нөгөө миний амьдарч байсан байшин яг над дээр ингээд нураад ирж байгаа юм шиг надад тийм мэдрэмж төрж исэн. Тэгээд тэрнээсээ ингээд би ирээдүгөө төсөлж чадахгүйсэн байхгүй амар сонио. Тэгээд яг тэр үед ингээд бүр сэтгэл санаагаар нэлээд амар ингээд унтсан байсан болохоор ч тэр юм уу ингээд өнөө маргаашгүй ингээд манай ээжийн одоо ингээд мэдхгүй бизнесэнд дампуураад тий. Би ингээд сургуулаасаа гараад би ингээд ингэчхүйдээ гэсэн нэг тийм тарих ингээд амар тийм сониноор сэтгэхэд эхэлсэн байсан. Тэгээ тэндээс угаасаа хүн яаж чичээгээд ингээд би өөрөө 30-ны гоё юм бодмоор байсан гэсэндээ бодож чадахгүй байгаа байхгүй юу. Тэгээд би ингээд яг минагийн хэлж байгааг сайн ойлгож байгаа ч гэсэндээ яг хүний бодлыг бол тэгж
муу юм бодчихсан. За сайн бодъё гэж бодох нь айгүй тийм амархан юм шиг надад нэг санагдахгүй байгаа байхгүй юу. Яг гэхдээ хүн болгоноос шалтгааллах л та. Ер нь бол амар хэцүү л дээ яач ч утсан. Одоо саяных шиг ийм том ивент ч юм уу янз бүрийн тийм уналт юмнууд орж ирэхэд яалтчгүй хүн л юм чинь юм болгоныг тэгээд сайнаар хүлээгээд аваад байх боломж бас байхгүй л дээ. Гэтэ ерөнхийдөө бол нөгөө нэг оптимистик хүн, пессимистик хүн гэж байдаг шүү дээ. Тэрний л оптимистик талд нь яаж зогсохул гэдгийг нь ярьдаг ном байсан. Одоо тэгэнгүүт яг позитив байх гэдэг үг одоо ер нь бол сүүлийн үед амар ингээ гараад ирсэн. Тэгэнгүүтээ toxic positivity ч юм уу тиймэрхүү юм руу орчих үедээ гэж бас баг бодоод байдаг байхгүй юу? Яг орчих үедээ ч тайшээ энэ ингээд би үнэхээр toxic биш үнэхээр positive байгаад байна уу? Эсвэл toxic positive байгаад байна уу гэдгийг одоо гэдэг ялахад хэцүү ч юм шиг санагдаад байдیں۔ Заримдаа. Тийм тэлж байгаа үнэлтэнд орчих үедээ гэдэг ч юм уу. Яг шал димэл юм санаа зовчих л та. Би бол тийм үгэлтэй уучлалын хэлж байгаа л тийм ойлгомжтой нөгөө одоо ингээд эсэг нэг ажил хаагаад ингээд явж байхад манай нагацэгч над руу байнга ингээд motivational quote явуулаад идэгсэн хаахгүй. Тэгээ тэр нь ингээд амар юм лайтай санагддаг байсан хаахгүй тохоо үү дээ. Одоо ингээд харах юм бол тэгэж амар өнзөр хүлээж авахгүй шүү. Гэхдээ ингээд яг өөрөө ингээд тэрийгэ болох гээд нэг тийм хичээж байгаа юм шиг. Энэ хичээхгүй байгаагаа бас өөрөө мэдж байгаа. Тийм үед ингээд миний хажуунаас ингээд намайг дэмжих гээд уг нь ингээд явуулаад байгаа юм ингээд надад амар юм pressure болж ирээд дарамтлаад байгаа юм шиг хурж ирээ. Тэгээд яг ингээд амар юм зарим хүмүүстэй ингээд одоо яхаа заримдаа ингээд би бол ингэж боддог байхгүй байнга угаасаа гой бодолтой угаасаа байгаад чадахгүй штэ хүн. Ингээд заримдаа угаасаа готрох үеийн гэхдээ тэрийг ингээд гой embrace хийгээд те. За би өнөөдөр ингээд жоохон сэтгэл санаа муу байгаа юм байна. За те муугаагаа хүлэнж чөрөөд энэ за тэгвэл өөрийгөө яаж дэмжих үү гэдэг туртай юм идэх ч юм уу. Тэгж нөгөө нэг яахгүй ингээд за би жаргалтай өглөө босоод хан дээр жаргалтай байхгүй гэсэн тий. Жаргалтай байна гэж хөргөлж босч ирээ. Тэгээд хахаар ингээд яг гол асуудлаа бас өөрөө ойлгох чадахгүй ингээд нуугаач юм. Өөрөөсөө тархиа ингээд кодлох байгаа юм шиг. Мэдрэмжээс зугтаагаад байгаа юм шиг. Тий. Завгүй байгаах нь байж зүгтж байгаа юм шиг. Бас хаяа бас ингээд орондоо нэг хөвтөд гониглаад сэвтэх шиг ажиргал байхгүй ш нэг. Хаяа захтаа юм шүү тий штэ. Тий. Яг зөв. Та Panorama podcast-ыг дэмжих хүсвэл бидний Instagram хаяг болон YouTube сувгийг дагаарай. Гэхдээ яг эерэг сэтгэл зүйн гэдэг тэр шинжилгээ ухаан дээр ярьж байгаагаар болохоор зүгээр хүний тархил зүгээр судалгаа дээр үндэслээд харахад хүний тархил зүгээр аз жаргалтай үедээ илүү их үр бүтээлтэй, илүү их efficient, илүү их тийм creative энтер байж чаддсан байна гэсэн санааг өгөөд байгаа юм байл л дээ. Надад ч юм бол амар юу юм бэ те? Юу гэдүүлээ? Санал нийлж байна. Тэгэл санааны хувьд амар тогтвортой байгаа үед арай угаасаа юу гэх байжгүй байдаг шүү дээ. Тий, айгуу дээр шийдвэр гаргана, 50 байж чадна тий. Огцсон maaшлахгүй хүмүүстэй харилцаан ч гэсэндээ аюу сайхан байх баха. Хүн өөрөө ажиглалтай байхаар. Тий. Тэгээд энэ сэдвийг би ингээд юу авахаасаа өмнө бол бүр энэ талаар бүр ерөөсө бодгоо мартцсан ч юм уу мэдгүй ч юм бол байж л дээ. Уулд нь бол өмнө хэлсэн шиг 20-21 настайдаа би энэ номыг анх сонсч байсан. Тэгээ тухайн үедээ бол оол гэд ойлгосон л ах. Гэтэ би ерөөс ингээд таг мартцсан байхгүй. Тэгэхээр би ерөөс энийг амьдрал дээр хэрэгжүүлэхгүй байсан гэсэн үг л дээ. Тийм. Зарим нэг номыг бас юу дахиад нэг уншихлаар нэг хэдэн настайд уншихаасаа хамаарат бас нэг хүлээж авах нь нэрээ нэг өөр байдаг бах тий. Тэрнээс л хэлсэн шүү дээ. Тийм. Кинон дээр ч гэсэндээ нэг үе дээр үзсэн киногоо дахиж өөр үе дээр үзэхэд илүү сайн ойлгодог ч юм уу. Нэг тийм хүний нэг юм тэр өнцгийг нь ойлгох тийм үе гэж бас байд юм шиг байгаамаа.
Тий. илүү өөртөө нийлж нөгөө нэг өөрийнх нь амьдралтай авцалтаад ирэхээр за гэж илүү хүнд илүү ойлгодог ч юм уу. Харин тий. Сая яг мартцсан байсан гэдэг шиг саяхан угаасаа би ингээд айгүй амар feeling down болоод гуниглаад нэг л болж өгөх байгаа байхгүй. Ер нь бол нэг л болж өгөх байгаа. Тэгээд амьдрал прогресстэй яваад байгаа ч гэсэндээ нэг л болж өгөхгүй болоод тэрэндээ ингээд санаа зовоод тий би яасан болоо юу болохоо ч юу өнтер гэж айгүйх бодоод сахгүй юу. Яах ёстой юм бол би юу хийх хэрэгтэй юм бол тий. Тэгээд тэгж айгүй бодоод байсан чинь энийг олж мэдээд энэ дээр амар гоё юм simple энгийн нэг юм арга байсан байхгүй юу. Яг магадгүй би ингээд сөрөг юмн дээрээ төлрөөд ямар нэг юм надад буруу байх ёстой юм шиг дээр төлрөөд тэгээд толгоогоо ингээд нэг жоохон ажиллуулахгүй ч юм уу тий толгоо амар сонирн болгоцсон байсан байж магадгүй гэж бодсон. Тэгээд нэг гоё техник байсан болохоор орой олох унтахаас өмнө ч юм уу тий заавалчгүй өнөөдөр ер нь амьдралдаа талархалтай байгаа гурван зүйлийг ингээд тэмдэглээд юм юу болгочих journal зуршил. Тий. Тэнгүүд одоо тархиа шууд ийм эерэг бодлоор ер нь хүчилж ийн л гэсэн л үг л дээ. Ямар ч тэр өдөр ингээд мяа байсан ч гэсэндээ бүр ингээд хүчлээд гоё юмнууд гаргаж ирээд бичээд үзэх юм бол ерөнхийдөө ингээд оптимистик хүн тал руугаа буцаад орж магадгүй. Тэ заавал байнга оптимистик байх шаардлагагүй ч гэсэндээ зүгээр ерөнхийдөө нөгөө тархичин тийм хээгээр паттернээр кодлогддсон бол позитив байх гэж аль болох үзэх хэрэгтэй гэж байгаа. Хүчээр ч би энийг хэрэгжүүлж үзэхээр шаардсан тий. Хэрэгжүүлж үзье гэж бодсон. Тэгээд үүднээ дараа нь хуваалцаарай. Сарын дараа хоёр ч гэсэн хэрэгжүүлэхгүй юм уу? Эр бохот хэрэгжүүлээрэй гэж үг. Хуваалцаарай гэж үг. Минагийн яслан номонд бас нөгөө манай нагац ихчийн уншаарай гэдэг номын санал болснотой яг адилхан ер нь юутай юм шиг байна. Концепттэй байна уу? Концепттэй тийм тэр ном нь болохоор Solve for Happy гэхгүй юу? Engineer your path to joy гэдэг. Тэгээд манай нагац ихчийн нэг бүр ингээд highlight дээр хийгээд ингээд нэлээд сайн physical номыг аваад ингээд айгуу сайн уншижсэн байхгүй юу? Тэр тэмдэглэгээ дээр хийгээд тэгээд зүгээр тэр манай наагцгийн ярьснаар бол яг Минагийн хэлсэн шиг одоо бид нар өөрсдийнхөө яг юу хэрглэж идэлж одоо бас нөгөө идэж уусан унтснаас шалтгаалж ингэж тарих маань бас илүү санаа сэтгэх үгүй юу гэдгээ бид нар өөрсдөө шийддэг. Одоо зингүүд заахав зарим тохиолдолд бид нар хүчнээ хүсээд ч одоо зөв зүгээр болж чадахгүй гол нь тэдэртэйгээ нүүр тулж чадна гэдэг тэр нөгөө концептээр одоо жишээлбэл миний амьдралд намайг аж аргалгүй болгож байгаа юмнууд нь яг юу вэ гэхээр нэг олон юм бас биш. Гэхдээ тэдрийгээ яг шийдэж болох юмнууд нь яг юу вэ гэхээр би одоо жишээлбэл илүү сайн нойр авах хэрэгтэй байгаа байхгүй юу. Тэнгүүд одоо би талаасаа би өөрөө юу хийж чадах вэ гэхээр би илүү сайн хоол идэж болно шүү дээ. Заавал гадуур хооллохгүйгээр гэртээ нэг юм аюу сайн ногоогоор ингээд амталсан тийм эрүүл хоол идэхтэй. Эрүүл хоолтоос гадна сайн унтаж амрах одоо жишээл тэр бүх юм ингээд яг юм бүхэл одоо яг бидний хийж чадах юм тэр байгаа байхгүй илүү сайн нойр авч чадах те одоо унтахынхаа өмнө жишээлбэл хэдэн цагийн өмнө нуцаа оролтгоо болоод яг юм уу мэдэхгүй те илүү юм уухахынхаа өмнө бас хүн ус суухаар бас муу байдаг гэсэн одоо тэрийг ингээд нэг зохицуулаад тэгээд маргааш их төлөвлөгөөгөө дэвтэр дээр бичдэг ч юм уу нэг тийм өөрсдийнхөө төлөө хийж чадах тэр зүйлүүдээ хийснийхаа дараа ингээд үзмээр байгаа. Одоо жишээлбэл би бас нөгөө нэг их сургуульд ингээд амар сэтгэлээр унаадсан шалтгаанаа би одоо ерөнхийдөө бараг тэрнээс л болж сэтгэлээр унсан байх гэдгээр нь ойлгоцсон байгаа. Тэр нь болохоор витамин уудаггүй байснаас болсон байгаа байхгүй юу? Одоо би тэрний үн цэнийг ойлгоогүйсэн. Нөгөө хэсэг би ч ерөөсөө нөгөө
витамин D идруудгүй. Тэгээд англид нарных гардгүй. Тэгээд байнга ингээд юм бүрсгэр өгж идэг. Тэгээд бүх юм нь нойтон, дандаа бороо орно, дандаа ингээд нойтон, цонхон голгонгууд өрөө дотор чийг орч ирэл тэ. Тэгээд ингээд тэгээ яг тэр үедээ би ерөөсөө бас олигтой хоол идэж чаддгүй байсан. Нөгөө шалгалт малгалтанд бэлтжижсэн болохоор ингээд хоол хийхээс амар ингээд залхуу өрөөд ийм хөлдөөсөн нөгөө нэг пицца болгож иддэг байсан байхгүй юу. Тэрний дотор ямар ч шимтэй юм байхгүй штэ. Зүгээр л миний ходоодыг дүүргэх юм. Тэгээ би ингээд идж байгаа хоолнд санаа олигтой нойрч авч чадахгүй. Тэгээд ингээд яваад тэр югаараа 3 сар ингээд явах юм бол яалтчгүй ингээд хүн сэтгэлээр унахаар байгаа байхгүй. Тэгээд тэгхүүн тулд ингээд би одоо болохоор би арай эрүүл хоолт иддэг. Хичнээн гадуур бас их хоол аваад байгаа. Тэрийгээ жоохон зохицуулах өнөөдөр нэг хүчээр хоол идэж байгаа байхгүй. Өчигдөр бас хоол идчихсэн. Ингээд за одоо гаднаас ингээд хоол ахгүй шүү. Өөрөө хоол идэж тий. Тэгэл им одоо витамин эдрээ аягүй сайн уугаал, ус мусаа аягүй сайн зохицуулаад тэгээд ингээд амраад эхэлсэн чинь сүүлдээ ингээд би яриа сайжирч эхэлж байгаа байхгүй юу. Би сүүлд нөгөө нэг 4 сарын өмнөөс зүйлөө биш 1 сараас хойш гэдэг чинь 5 сарын өмнөөс би витамин D ууж эхэлсэн, магнезиумтай. Тэгсэн чинь миний нөгөө нэг сэтгэл санаа амар дээрсэн. Яг 100 болохтой бас нөгөө нэг таарцсан байж бас магадгүй. Нар их гартдаг үедээ ирсэн байгаа байхгүй англи 100 болохоор английн нар нь аягүй сайн гарт юм л. Тэгээд ингээд нэг үе тэр нь витаминээс олсноо, хоол тэдрээс олсноо, эсвэл нөгөө нэг шалгалтын тэр нөгөө нэг стресс авахгүй ингээд тийм үе дээр байгаа болохоор тэр юм уу амьдрал бас арай дээр байгаа юм шиг санагдсан. Харин тийм бүхэл юм харин нийлж ижил юу болоод энэ дээр тэр нөгөө нэг хэв маягаас гадна бас өөр юм байсан. Би ер нь энэ 7 зарчмыг хэлхий боллоо зүгээр энэ тэндээс нэг чи гэж бодлоо гэж хасан. Хамгийн сүүлийн тэр зарчим нь юу байсан бэхгүй юу? Нөгөө нийгмийн харилцаа. Тэгээд нийгмийн харилцаа ингээд сайтай нийгэмд одоо нийгмийн харилцаанд байнга ордог. Тэгээ сайн supportтай энэ төр хүмүүс депрессэнд орох магадлал нь тэр нийгмийн харилцаа муу хүмүүсээс 2-3 дахин бага байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол ганцаараа л байгаад байдаг хүмүүс ганцаараа л байгаад байдаг чашаа. Одоо ингээл сайн найзгүй те ингээл support ямарч багтай хүмүүс нь болохоор депресс ороод идэг. Гэж байгаа байхгүй. Тийм судалгаа байсан. Ингээд угаасаа тэр нөгөө Harvard даас нэг 2002 онд байсан уу тэр хавцаа Америкийн 24 гаруй мянган хүмүүсийг ингээд нэг дор тийм судалгаа авсан чинь яг угаасаа ингээд нийгмийн итгэхгүй хүмүүс нь айгу депресстэй гонигтай байна гэдэг хариултуудыг амар хөөгчсөн байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө сайн хоол идэж уугаад өөрийгөө нurture хийхээс илүү хийх ч гэсэндээ хажуугаар нь бас ингээд нийгэмтэй гоё найз мэдтэйгээ уулзаад тоглоом тоглоод тэ ингээд зүгээр л гоё бас enjoy хийгдээд ингээд нийгмийн харилцаанд орох нь амар чухал гэдэг гэж хэлж илээ. Нөгөө эрэг сэтгэл зүйтэй байхад. Тэгээ бас өөр бас судалгаанууд дээр бас амар сонио юм байсан нь болохоор одоо тийм ганцаараа нөгөө сайн найз мэдгүй ч юм уу те тийм анти сошиал хүмүүс тамхи татдаг эсвэл тийм илүү жидэлжинтэй байдаг дасгал хийдэггүй мэдэггүй хүмүүстэй адилхан тийм одоо сүрэг юутай байдаг лайфстайлтай байдаг тийм өөр нөлөөтэй байдаг гэсэн яана одоо тэгээд ганцаардмал тэгснэ тамхи татдаг манддаг байвал яа бас дасгал хийдэг түлгээл депресс shit тэгэл efficient байдал байхгүй. Йой. Гэтэ тэгэхээр юм шиг сонсогдож байна тий. Ер нь би ингэж бодсон. Ингээд хүмүүс ингээд нэг юм за ер нь ингээд аз жаргалтай байгаад байгаа штэ. Яг хэсэг ч юм уу. Яг найзууд нь ч юм уу эсвэл ямар нэгэн хүний тэр нөлөөлөл бас ингээд нэг зохицол болж байгаа тэр юу нэгээд аз жаргал юм шиг нөгөө хүн дээр очиод байгаа хэл та. Тэгээ би энэ дээр бас нэг санал нийлж байгаа юм нөгөө бидний амьдралыг ингээд
чимээгүй хэлбэрээр ингээд дээшлүүлж чаддаг хүмүүсээ appreciate нөгөө нэг тэнд хүмүүсэд талархал илэрхийлж авах ёстой юм шиг надад санагдаад байхгүй. Яа. Тэр хүний хувьд ингээд нөгөө нэг жижигхэн юм хийсэн юм шиг мөртлөө бид нөгөө одоо хүмүүстэй их л нөгөө сайнаар очиж байгаа шүү дээ. Тэрийг ингээд яг хүн зөвхөн тэр хүнээс болоод ингээд байна гэж мэдгүй ч гэсэн маш олон зүйлүүд бидний нөгөө сэтгэл санааг дээрдүүлэхэд нөлөөлж идэм. Тэгээд тэрийг тэр болгон бид нар анзаардаг юм шиг санагддаг. Тэгэл одоо жишээлбэл ажил дээр ингээл стресстэй юм болол тэрийг ингээд нэг удаа хүнд ингээд ярьчаал өөрөө тайвширч тэгээд хамгийн гол нь тэрийг нь сонсч яадаг найз те сонсч яадаг ээж аав тэгэл одоо ихч дүүс юу гэдэг тэр бүх зүйлийг ингээд хүлээж аваад спорт чимээгүй хажуудалд нь зогсож байгаа тэр хүмүүсийн зүгээр хүч хөдөлмөр маш өндөр өгдөг юм шиг хэлэх ёстой юм шиг санагдлаа. Харин тийшүү. Заавал тэгэл амьдралын өнөөдөр маргааш та аврах гэдэг биш. Удаан хугацаанд ингээл хажууд нь чамайг яг хинбэ гэдгийг чи мэдчихэдэг. Тэгээд одоо ингээл хоолоо идсэн үү гэж нэг асуудаг хүн те. Эсвэл хоолоо идээгүй юу? Тэгвэл одоо өнөөдөр усаа ууснаа ингэж санаа тавьж ингэж чамайг хайрлалтаа үзүүлж яадаг тэр хүмүүстэй талархал илэрхийлээрэй гэж. илэрхийлээрээ та нар. Тийм шүү. Би тэгтээ сошиал би энэ дээр хараад нөгөө нэг амар юм том нөлөөтэй байх бодож чинь зүгээр л гадагшаа хүмүүстэй уулзаад байгаа хүмүүстэй харьцуулахад ганцаараа байгаа хүмүүс 2-3 дахин их депресд өртөх магадaltaй байдаг гэхээр амар том айгу зүйл юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Тэгээ би хоёртаа бас ярьжсэнчлэн ингээд улмал ингээл татгшоо болол улмал гэрээсээ гармааргүй болол улмал хинч намайг дуудсан гэсэн би гармааргүй байгаад бас санагдаад байхгүй. Тэгэхэд энэнийг харсны дараа би ингээд айгу буруу зүг рүү яваад байгаа амар мэдэрсэн. Тэгээ өнгөрсөн жилийн яг үдээд хоёр бас яг нэг анги хийж исэн юм аа. Яг ангийг нь санахгүй. Гэхдээ ер нь бол утга нь болсон чинь бас л нөгөө нэг юм сошиал юутай байж ээж бас контент байдаг гээд эцэстээ болохоор мөнгө зүнг биш ерөнхийдөө л нийгэмд харилцаатай байж ээж л аз жаргалтай байд юм байна. Та хэр аз жаргалтай юм бэ лээ? Харин манай 10 дугаар дугаар ахаа ямарчсан. Яа. Амар их яригдсан дугаар. Яа. Тэр яг ярьсан шиг. Тий. Одоо ингээд ганцаараа байх нь ингээд амар сөрөг одоо ганцаараа байх нь ч одоо хайшаа ганцаардах нь айгуу сөрөг нөлөөтэй гэдэг ч байгаа шүү дээ. Тэгээ би бас яг эргээд ингээд амьдралаа ингээ хүүгээ бодож байгаа байхгүй юу. Надад ганцаараа байсан хугацаа бараг байдаггүй юм билэ. Ганцаараа байхаасаа ингээд жоохон айд юм шиг. Яаж хийж яагаад би ингээд хүнтэй байдаг. Ер нь ганцаараа байх нөхцөлийг бараг бүрдүүлдэггүй гэх юм уу. Тэгээд тийм ер нь бол өөрөө өөртөөгөө яг quality time өнгөрөх цаг маань айгу бага л байт юм байлээ. Баг гэж бараг байхгүйтэй ялгаагүй. Тэр нь бас өргөжлүүлээд сэтгэл зүйн хямралтай авчид нэг burn out болоход бас хүрэгдэл юм байлээ л дээ. Яа. Тэгтээ би энэ дээр нэг юм хэлчихгүй ч биш. Заавал тэгэл ганцаараа байхаар хүн бас ганцаардаг гэсэн үг бас биш байхгүй юу? Ганцаараа байхдаа хүн бас өөрийнхөө байна, дуртай юм заавал хүн нөгөө нь хийх гэж байгаа болохоор дагаж хийж байгаа даа биш. Зөвхөн өөрөө хиймээр байгаа болохоор хийж болдог тиймэрхүү юм бас байгаа шүү дээ. Тэгээ их хүмүүс ингээд амар тийм групп сэтгэлгээтэй байд юм шиг санагддаг байхгүй. Би ч гэсэн ерөнхийдөө тийм мал сэтгэл гэдэг бас тийм сүргийн менталити. Тийм одоо ингээл тийм сүргийн менталити тийм хажууд нь хүн байж хэлэх гэснээр хэлдэг ч юм уу тийм. Одоо шилбэл яг юу гэж бодож байгаагаа ингээд яг хүнтэй уулзаад хэллийхээ чадахгүй ангууд хажууд нь найдан зогсож ангууд хэлдэг ч юм уу тийм. Тэгээд нэг юм хүчрэхэг илүү болд юм шиг хүмүүсийн тархинд буугаад идэм шиг мөртлөө яг ганцаараа ингээд бас хүн юм хийж сураад ингээд өөртөөгөө амар гоё өдрийг өнгөрүүлж бас болно шүү дээ. Ингээд тэгэл зарим хүний хувьд заавал найзуудтай байж иж ингээд
амьдралд ирдэх ёстой гэсэн үг бас биш. Тодорхой хэмжээнд ингээл өдөр болгон уулзаад чадахгүй ч гэсэндээ хаяа нэг уцаар ингээл яриад ч юм уу ингээд сэтгэлээ онгойлгочдаг ярьдаг, ярмаар байгаа үедээ ярьдаг, ярмааргүй байгаа бол ярихгүй, ганцаараа хатаа заавал ганцаардах албагүй те, дуртай юм киногоо үзээд, дуртай юм идээд, хийж идээд, өрөөгөө сайхан цэвэрлдэг ч юм уу. Тийм бидний ингээд тархинд бас ганцаараа ахаар буруу гэсэн юм бас байж тийм биш шүү гэж хэлмээр байна. Яа, I know. Ганцаараа байх, ганцаардах хоёр ч өөрөө шал ондоо юмнууд шүү дээ. Тийм. Би тэгтээ ерөөсөө ганцаараа тэгээд байж чаддгүй болтон л лээ. Яаж хийж яагаад нэг ямар нэгэн distraction хайгаад ингээд хүн амьтантай уулзах хэвээр юм хийх ёстой гэд бүр ингээд өөрийгөө ингээд хүчээр нь ч одоо хайшин тийм цаанаасаа нэхэд бүр ингээ донтцсон юм шиг нэхэд байгаа байхгүй юу? 50 сар чаддгүй байхгүй юу? Тэгээд би нэг TikTok дээр бас нэг бичлэг үзсэн юм аа. Нэг залуу өглөөний 5 цагт би одоо ингээ гүйж ийн гэдэг. Би гүүх дуртай үгүй. Би 5 цагт босох дуртай үгүй те. Гэтэ би 5 цагт ингээ би дургу болохоор дургу юм а би хийж ийн гэд. Гэтэ надад энэ нь ингээд амар хэрэгтэй зүйл болохыг би мэдж байгаа болохоор би ингээд энэ жил ингээд зөвхөн одоо хийх дургууд гэхдээ их надад хэрэгтэй зүйлүүдээ хийхээр ингээд төлөвлөж байгаа гэд тэгж байгаа байхгүй. Тэгээ ихэнх тохиолдолд биднэрт хэрэгтэй гэж бодож байгаа зүйлс бид нар ингээ өөрөө хийж чадах юмнууд хийж чадахгүй ингээд өнгөрөөчдөг юмнууд амар их байдаг шүү дээ. Одоо жишээлбэл би ингээд сая ингээд сайн хоол хийж идээд ингээд гэж ярьж байсан. Зарим хүнд бол хоол хийн гэдэг чинь бас асар их хөдөлмөр байгаа байхгүй. Миний хувьд бол тийм байна. Тэгээд өөрийнхөө хэмжээнд ингээд одоо за ингээд хоолоо ичлээ гоё шүү те өдрийг ингээд гоё өнгөрүүлж гин. Одоо би ингээд одоо жишээл өдөр хоол идчихэд нойр өрөөд эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд би ингээд амар их унтж байгаа шүү дээ. Одоо ингээд унтахгүй байвал зүгээр дэх. За хин томатын унтчмаар байгаа юм чинь гээд. Гэхдээ байнга бас ингээд өөрийгөө ингээд за зүгээрээ ингээд одоо илээд тахгүйгээр бас хаяа өөртөө хэрэгтэй гэж бодож байгаа бол хүчлээд чамаагүй нөгөө комфорт зоноосоо гаргаж юмаа хүчилж хийж явах хэрэгтэй юм шиг байгаа. Тэгжээж нөгөө нэг тархиа бид нар өөрсдөө кодлно. Нөгөө чадахгүй гэсэн юм байхач болохгүй юм шиг. Гэтэ нөгөө эргэж шүү нэг төгөөгийн нөгөө нэг төгөө лөө амирын бос та нар одоо ингээд техник гэсэн юм байхгүй ч гэсэнтэй зүгээр тий. Зарим тохиолдолд чадна гэж бодож байвал тийм зоригтой байх. Хүч чадалтай байх тий. Тэр үлдсэн 2 3 зарчмыг сая Анука ер нь базаа ярьчлаа дөө гэж басан тийм. Яг тэр нөгөө нэг өөрийнхөө контрол те ингээ өөрийнхөө яг удирдах чадах хийж чадах юмнуудаа жижигэр чамаагүй хийгээд явахаар хүн угаасаа бас тийм аз жаргалтай байх нөлөө үзүүлдэг гэж байна. Тэгээд бас нөгөө хиймэргүй байгаа зүйлүүдээ бас пүүшлээд те хүмэргүй байгаа зүйл чинь өөрөө bad habit болж таарна штэ. Тэгэл тэрийг ингээл аль болох мэдээд багсгаад гээд тэр номон дээр байсан зарчмуудыг бүгд ингэ сайхан базаа ярьчлаа. Тэн дээр нэг юу байсан байхгүй юу? Нэг falling up гэд нэртэй. Тэр нь болохоор түрүүн гуруулаа бас яриад өнгөрцөн. Тэр нь болохоор зүгээр нөгөө ямар нэгэн тийм уналт бүтлгүтл failure-тэй яаж respond хариу үйлдэл ингээд гаргах талаар байсан байхгүй юу. Тэгээд энэ бол үнэхээр өлег болсон яриа заяа. Угаасаа нөгөө нэг амар сайн ярьжсэн шиг эргээр хараад ингээд боломж болгоод харах хэрэгтэй гэсэн юм байсан. Хэдийгээр энэ амар өлег болсон яриаж гисэн байнга санджах хэрэгтэй юм шиг үлээ. Санджах хэрэгтэй юм шиг тий. Тэ би бүр л энийг би амар сонио энийг бүр ингээд дахиж хараад эргэж хараад шив шин юм мэдж байгаа юм шиг хүлээгээд аваад байсан гэж боддог амар сонио. Тэгэхээр надад аягүй амар хэрэгтэй сэдв байсан юм шиг санагдсан. Би сайн нөгөө нэг 20 жилийн өмнөх тэргээд өнгөрсөн цаг руу ингээд хальт бодсон шүү дээ. Тэгэхэд нэг юм саанд орчихсон байхгүй юу? Намайг яг насаа санахгүй байна. Гэхдээ ер нь айгуу дээр үед гэж авч нэгтэй том юм шиг ярьсан.
За нэг том 10 штэ. За. 18 16 мургаатай ах үед юм болов эсвэл нэг тийм намайг хүмүүсээс ингээд нэг чамайг би тиймэрхүү гэж чамайг тэгж бодсон анх маах гэдэг нэг анхны сэтгэл маягийн байдаг штэ. Тийм. Тэр нь 16 настай байх үедэр маань ч юм уу тэр хавцаа намайг хүмүүс амар чи ямар амар ингээд өөдрөг юм бэ? Айгу өөдрөг хүн байна мэн позитив тэр гэдэг комментууд айгу их авдаг байжгаад тэгээд тийм байха болцсон байлээ. Гэхгүй тэгж хэлүүлэхээ болцсон байсан. What happened to me гэж үг. Надад юу тохиолдоо вэ? Одоо тэгтээ юу юм шүү. Би бодохоор тухайн үед чи угаасаа юугаад мэдгэвчээ гэж. Чи одоо ер нь хүмүүсийн сэтгэл тэгэж ямар нэгэн муугаар эсвэл сайнаар ямар нэгэн сэтгэл хүлээж авд юм уу? Одоо хүмүүс тэгэж юу гэж боддог байхаа хэлгээл болцсон юм шүү. Гүү. Одоо хэлдэж штэ би нөгөө өнгөрсөн дугаар дээр хэлсэн штэ чамайг анх харчаад би амар ааштай гэж утсан штэ амар муухай ааштай гэж утсан штэ гэж хэлээд өгдөө. Тэгээ нөгөө сайхан ааштай нь олж мэдчихэд хэлдэг гэхгүй. I see. Тийм. Яг гэхдээ хүүхдүүд нас жоохон бахаар угаасаа болж бүтэхгүй юм нэг их гарч ирэхгүй амьдрал үзээгүй. Тийм байгаа үед өөдрөг байдаг хэл та. Ноогс амар өөдрөг гэж хэлдэг байсан. Одоо тэгээд үздэг үлгэрийн кино шиг л өөрсдөө төсөөлөө тий. Тийм амьдрал амар тэр даяараа нэг дартам гэдэг л дартам явах юм шиг боддог л байсан баг. Тэгээд одоо гэхдээ ингээд тэрний нас надад амар гоё л иддэг л та. Ичнээн тийм амар бүх юм ажиргалтай тий нэг юм happiness maniac шиг ингээд бүх юм гоё байсан юм байсан гэж хэлэхгүй ч гэсэндээ явах хэвээр замаараа явж байгаа юм байна да гэл гоё тайм. Одоо тэгээд otherwise it wouldn't be me. Өөр замаар явцсан бол өнөөдрийн Анука байхгүй ч бас юм л тэгээд байгаа байдал өнөөдрийн амьдралдаа сэтгэл хангалуун байдна дөө тэгээд яг үе та хоёрын сонсогч нь миний арын жимээ үгүй хүмүүс дуулж молоодах юм энэ ч номын сан бистэ ямар сони юм би гамма мушаанагаад бүр ингэ төгөлдөр хуурд тарснаа ингээд хүмүүс ингээд дуулаад энэ хоолойны ингээд тасгал хийж мэгээд ханаас энэ чинь гараад аюу олдгүй. Үгүй харин тий урлагийн үзлэг байж. Зээ тэгвэл Мина ер нь тэгээд эдгээрээ өөрөө ер нь хэр амьдрал дээр хэрэгжүүлдэг вэ? Одоо ер нь ингээд позитив байх ер нь бол хэрэгтэй, позитив байх нь ер нь айгүй сайн үр дагавартай гэдэг ерөнхийдөө бол deep down бид нар бүгд мэддэг штэ гэж би бодож байна. Эсвэл тэгж боддгоо байж магадгүй. Ер нь хүн болгоон аз жаргалтайг хүсдэг. Гэхдээ тэрийг яг яаж мейнтейн хийх ч юм уу? Яг яаж ер нь чиний аргаас одоо бодвол юу вэ? Овалцвал. Би бас өөрөө ч тийм амар позитив хүнч биш л дээ. Би бол if anything би бол үнэхээр пессимистик хүн гэж би өөрөө боддог. Тэгээд яж ах чи нөгөө Анукатер адилхан гэж би энэ дээр бодож байна. Overthink хийгээд байхгүй амар ингээд юмыг ухуулаад ингээд бодоол болоогүй юм ингээд бодоол идэг. Тэгээд нэг муу юм ихлүүлээ бодчих юм бол зогсдгүй байхгүй. Яг ингээд яг үхчээ санаа авах гэдэг. Яг үхэх нь ингээд нөгөө нэг solution юм шиг бодож яаж яг миний сэтгэл амарх гэдэг. Тэгээд бүр амар гүн рүү ингээд ангал руу унаа явцдаг. Тэгээд ерөөхдөө дандаа л тийм. Тэгээд гэхдээ яг хүн амьтантай харьцахтай бол угаасаа зүгээр нэг юм bubbly energyтэй юм шиг байдаг л та. Тэр нь бол яагаад тэгэж гараад идэм мэдэхгүй. Гэхдээ тийм гараад байдаг байхгүй. Тэгээд ер нь бол дотоод бодол маань бол тийм эерэг бол биш. Тэгээд би сая хэлсэнчлэг яг ингээд энийг анхудаа сонсож байгаа юм шиг би хүлээж авсан. Магадгүй би ингээд хитрхи доошо унтсан байгаа болохоор тэгж хүлээж аваад байгаа ч магадгүй л дээ. Тэгэл мэдгүй. Одоо ямар ч тийм надад техник юмнууд байгаагүй. Тэгээ одоо л би тэр нөгөө 3 талархалтай зүйлээ өдөр болгон бичээд үзье гэж бодож байна. Тэгэхгүй бол бас арайч дээ 100 болчиход байх чинь юм сэтгэхүйтэй. Жохор өртөлтэй л шүү дээ. Болохгүй байна.
бас яг нэг өөрийгөө амар байнгын позитив байдаг хүн гэж бол бас нэг хэлэхгүй. Гэхдээ бас пессимист гэж бас хэлмээргүй байхгүй юу? Амар би бас нэг тэр тал дээр арай гайгүй юм болов. Эсвэл миний нөө сэтгэл зүйн бурхан сэтгэл санааны хувьд амар тогтвортой байгаад байгаа ойр. Одоо хичээл номын стресс багтаа байгаа болохоор тэр ах гэж би бодож байгаа ч шиг. Тэгээд бас дүү нэрцэн тий гэр бүл нэрцэн болохоор манай хоёр дүү ирсэн. Тэгээд өөд тахгүй шүү дээ. Тий ядаж нэг тийм ээ тий. Тэр мөр бас нөлөөлж байгаа ах гэж бодоо. Тэгээд одоос удахгүй юу ялаа. Монгол явлаа. Тэр мэрийгээ бодоод ингээд тэрэндээ амар тогтлоод. Тэр өмнөөс тогтлоод ах юм. Харин тий. Тэгээ удахгүй Монголд очино. Тэгээд Анака Playtime-аар очих уу? Тик тавчлууж шүү дээ. Би бүр ингээд тэр мэрэндээ амар догтлоод ингээд өмсөх хувц сонор инээ тэрийгээ бодоод байгаа болохоор амар хаппи байгаа даа бэ шүү дээ. Гоё шүү. Миний хэлсэн шиг л байгаас тийм хүлээлт. Яг Playtime-ных гоё өнгөрөхгүй жиж магадгүй шүү дээ. Имийг яаж мэдхөө. Би бас тэрийг бас бодсон. Юу яагаад одоо ингээд Playtime ч би өөрөө ингээд эргэн тойрны хүмүүсээс бас ингэ анзаарч байгаа байхгүй юу? Positive thinking гэж ярих уу, яах уу? Ямар нэг ивент төр би ер нь хаанч ингэ vibe олчтой юм шиг санагдаад байдیں۔ Хүмүүстэйгээ ингээл гоё vibe-лжил ах юм бол амар сонин дуутай баар орсон ч гэсэндээ би тэнд амар гоё vibe-лаад бүжиглээд чадах юм шиг санагдаад байдیں۔ Тэнгүүд зарим нэг хүнтэй баар орсон чинь зүгээр ингээд ёо ямар тэнэг дуу вэ гэ стресстэй ингээ булан суугаад идэм байлээ гэж яагээ. Яа. Тэнгүүд яг одоо тийм эерэг хандлага мөн үү? Тийм, тэнгүүд одоо ингээл Playtime дээр ингээд би очиод гоё байна гэдэг мэдээд байгаа байхгүй юу? Гэт гоё алдартай хүн очихгүй хамаагүй ингээд надад тэр фестивалийн vibe нь амар гоё байдаг болохоор би ингээд очих гээд байдаг. Тэнгүүдээ яа Playtime явах гээд амар тогтолж байгаа ингээд хурдан очиод Playtime орохынсаа тэгэхээсаа тийм юмсан тэгэн ингээд нэ тэрэг гэлгээл төсөөлөл ингээд бодоод ярангуут тэр хүн ингээд юу вэ Playtime дээр гоё хүн очих юм уу тэгээд олигтой юм болохгүй шүү дээ. Энэ жил шинэ газар хийж байгаа. Бүр шалд мяа болно энэ гэл амар тог ингээд сөрөг юм яриад тэгээ тэнгуут нь би хаанч ясан vibe олцдог болохоор ингээд болчдгиймаа гэд ингээд хэлэнгүүт ингээд яг тэхүү мэхүү харъя маръя нэтрэгэл тэгээд байгаа юм л та. Гэтэ би бол тэгнэ гэдгийг мэдээд байгаа байхгүй. Яг учир л яг юу ах л та нөгөө managing expectations гэхгүй юу. Өөрийнхөө expectation-ыг за тийм учир л болохоор за муухай байсан ч хамаагүй би гоё байна гэж бодсон болохоор зарим хүн ч болохоор угаасаа чухаар сонирн байх хахтаа гэдэг expectation-аас бууруулж байгаа нь очиод бас гоё байх тийм юм а бэлдэж бас магадгүй. Тэгээшгүй болоод бүх юм гоёор бас төсөөлж чадна гэдэг чинь очиод яг муухай байна гэж хүмүүс бодохоос хэцүү. Тэгэхээр тэгэл тааруулаад өөрсдийнхөө expectation-ыг гоё ч хэлсэн, муухай ч хэлсэн очиод найзтайгаа гоё байна да гэдэг нэг тийм anticipation. Тийш үү. Би энэний төгсгөлд юу ярмаар хоёр одоо удахгүй Монгол явах гэж байгаа шүү дээ. Тэгээд гоё юу хүлээж байна. Монгол яхаас одоо сая expectation гэж ярьсан чинь тэрээс бас харагдаад байх юм. Монголд ч яа гэж бодож байна. Юу хий гэж бодож байна. Би бүр эдхэмнийхаа жагсаалтаа гаргасан шүү дээ. Очоод эдхэмнийхаа. Яг жагсаалт гэж яг бүр бичээгүй л дээ. Гэтэ ингээд бодсон заяа. Очоод би өвчүүний мах идмээр байна. Яа хорхоо гэдмээр байна. Тэгснэ бетер бургер идмээр байна гэж. Тэгээд өөртөө амар ингээ олон ингээ хоол моол гэдэг нэг өлгөж өгч байгаа юм шиг. Чи Монголын мах гоё л доо. Харин тийм. Одоо яг сая хэлсэн чинь бас толгойд орж ирэхгүй байна. Өөртөө юу вэ гэж бодож байлаа. Ямар ч байсан Playtime явна. Би очиод тэгээд эмнэлэгт үзүүлнэ. Тиймэрхүү юмнуудаа бас төлөвлөд байгаа. Анака ер нь ямар төлөвлөгөөтэй вэ? Адилхан. Уулзмаараа найзуудтайгаа л яаж шоудаж гарахаа бодож байгаа. Очоод кондишнер ундаал гэж бодож байна. Тэгээс юм а гэхдээ учиртай л хэрэг адилхан юмуд хийн л дээ. Тэгээд
амар шаардах excited хаа. болж исэн. Одоо жоохон нэг буурч эхэлж байна. Яг уусаа юм их гээд 7 хоногийн өмнө болохоор жоохон даун болсон байгаа. Гэхдээ тэгээд буцаад өсчих уу? Жоохон бас ханиадтай. Монгол явна гэдэг уусаа хоёлаа зөндөө одоо Монгол яв 2 жил болчихж байна уу? Тийм. Би 2 жил. Би бас 2 жил болсон байна. Нэлийн бас байж байгаа тавьж байгаа юм чи угаасаа л гоё л байх л та. Харин тийм. За тэгээд гоё хөгжилтэй яваад ирээд гоё зөндөө их сонинтэй эргээд уулзаа шүү. За юу. Харин тийм ээ. Сэн сайхан цогцолж байгаа. Хоёрыг эренгүүт чинь шууд нэг ангийг нь тэр жигтэн юм зүгээр сэн сайхан анги болгоо заяа. Бас тийм тий. Монголоор сонь сайхан юу байна гэд. Тийм байх юмар юм биш шүү. Одоо Монгол очиод машин тэрийг барьж чадахгүй. Тэгэл одоо сайхан автобустал явна да. гэж бодож байгаа. Гэж юу. Гэхдээ би чадахгүй байхаа хараа. Энд машин бариад бүр тасцсан. Тэгээд эсрэг урсгалтай болохоор тэгээ дээрэс нь энд чинь бүр амар тайван штэ. Ингээ алаан малаан гэж байхгүй. Дохио өглөөл бол арын машин зүгээр зай тавьж өгч мөгдөг. Тэгээд ийм юмд намайг вик болгосон байна гэж. Одоо очиод Монголын зам дээр алдаж чадахгүй. Тий. Тиймэрхүү л байна. Өнөөдөр ийм гоё маш гоё яриа өрнүүллээ. Тий, гоё яриа бэлдсэн минь надад баярлалаа. Сонирхолтой судалгаа. Тэр надад хамгийн сонирхолтой байсан нь тэр 70 настай хүмүүс 20 жилийн ухардаг тэр хэсэг бол надад амар сонирхолтой байлаа. Тий. Тэгээд хүн ер нь тийм ностальжик мэдрэмж авахтай холбоотой юм шиг санагдсан. Тэр ностальжи тэр өнгөрснийг дуурсах тэр мэдрэмж нь хүнийг бас ингээд happy болгодог гэдэг дээр үндэслэж мод ер нь бас эргэдэг байх гэдэг би дүгнэлтэн зүр өөрөө хүрлээ гэхгүй. Гой дүгнэлт байна. Тэг байж магадгүй. Шал хамаарлаг юм л заавал холбочих гэдэг нас те. За хамаатай хаа. За тэгээд энэ түрээд энэ ингээд дуусгаж байна. Дараагийн ангиараа дахиад уулзтлаа. Түр баяртай. Дараа уулзцай баяртай.